За, юуны өмнө бас энэ орж иж байгаа асуудалтай холбогдуулаад би бас нэг анхаарал татж байгаа юм юу гэхээр бид прокурорын байгууллагч ба шүүхийн байгууллагуудын цалинг бол энэ урд хожид байгаагүйгээр маш өндрөөр нэмж явсан түүхтэй л дээ. За, манай энэ авлигатай тэмцэх газрын ингээл аваа үзэхэд прокурорын байгууллагаас нэг 30-35% бага. За, шүүхийн байгууллагаас гээд 1.4-1.8 дахин бага цалин тогтоогдож явж ирсэн байна. Гол одоо ачааны хүндийг аа үзэх юм бол сайн муу хилэгдээд байгаа энэ авлигатай тэмцэх газар бас үүрч байгаа юу үүрч байгаа. За, өнөөдөр орж ирж байгаа асуудлын өрөөнд бид нэр бүтц зохион байгуулалтын хувьд одоо үндсэндээ бүтц зохион байгуулалтын энэ бас авч үзээд оронтойг нэмэгдүүлэх, за цаашлаад үйл ажиллагааг нь одоо хэм явуулах нөхцөлийн өрөөнд одоо байнгын хорогоор дамжаад их хурлын чуулганд оруулж ирж байгаа. За, бүтц оронтой гэдэг юм уу нэмэгдүүлэх нэг хэрэг. Хамгийн гол бол одоо үр дүн байх хэрэгтэй. Гишүүдийн ярьж байгаа дотор бол энэ одоо олон жил угширсан, ялангуяа бид нар 16 оноос хойш өнөөдөр 3 4 дахь жил рүү тайрагч. Энэ томоохон эргүүдээс ахуулаад шийдэгдсэн юм ерөөсөө байхгүй. Тийм учраас энэ орж ирж байгаа асуудлын өрөөнд дэмжиж байгаа асуудлын хувьд. А гэхдээ хоёр юм бас ярихгүй болохгүй байна. 2019 оны төсвийг батлах хүрээнд мэдээж оронтой бүтцийнх нь өрөөнд нь төсөв батлсан ч гэсэн одоо хөрөлцөхгүй байгаа төсөв нөгөө талдаа одоо сая манай авлигатай тэмцэх газрын маань бас удирдлагуудын ярьж байгаагаар бол химнэгдэж байгаа оронтой тоо гэдэг юм уу химнэгдэж байгаа төсвөөсө гэж яриад байгаа. Гэхдээ одоо нэг мөр одоо цогцоор нь асуудлыг оруулж ирээд болдог бол одоо төсөвт нь тодтогдог бол тодтогч байгаад асуудлыг шийдээд өгчвөл ядахтай ажиллах нөхцөл нь зөв бүрдэх байсан юм а гэдэг дээр би байр суурь илэрхийлээд байгаа. А хэрвээ тийм байхгүй байгаад төсвийн нэг зардлаас нөгөө зардал магадгүй тогтмол зардлын урсгал төсөвтэй нь холих гэдэг юм уу зардал зүйл хооронд нь өөртөө буруу зүрүү зарцуулсан хэрэг буруу зүрүү юмд орчихгүй гэж би бас болгоомжилж энийг бас хэлхийг хүсэж байгаа. Дараа нь хожимын ойтой нөгөө аудитын байгууллага нь нөгөө онцгой хууль сахиулах гэдэг байгууллага нь төсвөө хэтрүүлсэн гэдэг юм уу зориул тусаар зарсан гэдэг юм уу эн чинь бид нар оронтой бүц зохион байгуулалт яриад байгаа шүү. Төсвийн хувь буюу 19 оны төсөв гэдэг бол Монгол улсын хэмжээнд хуульчлагдаа баталсан төсвийн хуультай. Тэр агуулгаар нь одоо би бас байр суурь илэрхийлээд байна. Юм болгоныг бид нар олон улсын валютын сангаас нэг жоохон зайлс хийгээд ингээд жилдээ ганц удаа төсөв хийж яах гэдээ бодлогын бөгөөд хэрэгжүүлж чадаагүй байгаа мөрийн хөтөлбөр буюу засгийн газрын хэрэгжилттэй холбоотой юмнуудыг би ирэх биш одоо тодорхой хэмжээнд авч үзэх ёстой байхаа гэж одоо би бодож байна. Их хурлын бүтцийн байгууллагын хувьд гэсэн өнөөдөр энэ байгууллагын хувьд яах аргагүй тулгамж байгаа асуудал би. Тэгээ өөрөөсөө дотоод нь зохицуулж гэн төсөв дотор нь зохицуулж гэн гэж хэлээд тэгээ ингээд ёстой нөгөө дээшээ тэнгэр бол доошоо газар хатуу өгчээр үйл ажиллагаа нь мухурдчаад ингээд явж чадахгүй байх вий дээ. А эцэст нэг юм хэлэхэд аливаа ямиг жижиг том гэхгүйгээр хууль дээдлэх ёстой зарчим шүү дээ. Тэрнээс одоо том хэрэг жижиг хэрэг их идлээ баг идлээ гэж авч үзэхгүй шүү. Тийм учраас хуулийг дэдэлж үр дүн гаргах нь одоо юу унаас чухал шүү. Тэгээд бүтцийн хувьд нь бол одоо дэмжиж байна. Тэгээд сайн ажиллаж үр дүн гаргахгүй бол ард түмэн чинь нэхэл хатуу байгаа шүү гэдгийг би бас дахин хэлье гэж бодож байна.